2016 төрийн албанд томоохон халаа сэлгээ хийх цомогтлын жилээ. Учир нь агентлагуудыг өөр хооронд нь нэгтгэснээр төрийн албан хаагчид ганц хоёроо бус 100 100-аараа ажилласаар чөлөөлөгдөж, энэ хэрээр төсөв урсгал зардлаа танаж эхэлсэн. Гайл татрын ерхий газрын зүгээс ихний ээлжинд 120 хүнийг ажилласан чөлөөлнө гэдгээ мэддэгдээд байгаа бол дээрх цомогтлол цаашид үргэлжилж цомогтлол дөрөвдөх хүмүүсийн тоо 300-аас хол давах хандлага ажиглагдж байна. Үндэсний статистикийн хороо болон улсын бүртгэлийн ерхий газруудыг нэгтгэснээр мөн 100 гаруй ажилтан ажилгүй болох тооцоо судалгааг дарга нар гаргажээ. Тэгэхээр энэ үеийн зохион байгуулалтын үед бас 100-аа дүн бол цомогтхохоор байгаа гэсэн хэдий ч одоо хэр улсуудыг нийгмийн эдийн засгийн хүндрэлтэй үед бас ажилтай зөвлөлтэй гэж болох юм уу? Өнөөдөр төрийн үйлчилгээд хувийн хэвшил хэлбэрээр зохион байгуулах ийм болцоо боломжоос байгаа учраас энэ хувилбарыг бас судалж байна. Өөрөөр хэлбэл зэрэг төрийн бүх үйлчилгээг заавал төрийн байгуулахыг биш, зорим үйлчилгээнүүдийг хувийн хэвшлийг ийм болцоо боломжоос тэр дотроо бүртгэлийн байгууллага, статистикийн байгууллага ажиллаж суусан хамтраа тэр ажлыг хийх юм бол заавал нэмэлт сургалт байхгүй, нэмэлт одоо юу гэдгийг энэ ажлын талаар нэмж зохион байгуулдаг зүгээр энэ хоорондын зохицуулалтын эрх журмын зохицуулалтын хэрэгтэй байна. Хоёр агентлагууд дотроосоо халаа сэлгээ цомогтгол дүртэх албан хаагчдыг аль салбартаа илүү түлхүү хийх нь одоогор тодорхойгүй байна. Улсын бүртгэлийн ерөнхий газрын хувьд өмнө нь дарга удирдлагууд нь хит хитэн удаа солигдож байсан удирдлагын бүтцийн хувь тогтворгүй гэж хэлж байна. Харин үндэсний статистикийн хорооны хувьд удирдлагын хувь тогтвортой явж ирсэн, мөн улсын бүртгэлийн ерөнхий газартаа нэгтгэх асуудлыг эсэргүүцэж цомогтгол дүртэхгүй байх асуудлыг Монгол Улсын ерөнхий сайдад тавьж байсан удаатай.